гэдэг үйлчлэлтэй асуудал байгаа цаг чинь өнөөдөр сэтгэл болгоно ярилцаж байгаа гэдэг манай өнөөдөр сэтгэл бол усыг хурлын дэд дараг энэ тал усыг хурлын сонголт Монгол Улсын намаас нэгэн ч зүйлээр нэг бишэж байгаа юм аа их хурдтай тэгэхээр өмнө бид үйлчлэлтэнд үйлчлэлд байсан одоо бол том ажилтны партийн хүн дээр ирж бодож байгаа тэгэхээр усыг хурлын ажилтны парк одоо байгуулсан гэдэг юм шиг үйлчлэл зарцуулалт оруулж ирсэн. За Монголчууд сайхан амьдрах юм бол бид нар сайхан амьдралтай болсоор одоо юу гэдэг тэр бүхнийг бий болгож үйлчлэл амьдрах шүү дээ. Тэрийг бий болгох нь нь бол үнэхээр ажил үйлдвэрч болох асуудал байгаа. Мэдээж явцын үед одоо энэ ялгаа үйлчлэлний салбар салбарууд бол хэчмтэй хөгжиж байна. Гэхдээ хөгжсөн том бие даацсан дэлхийд төлөөлөгч болсоор юм бүтээдэг болсон байна. Тийм хамгийн сүүлийн техник юм байна. Хамгийн сүүлийн сэрчэж байгаа бүтээгээд тэргээрээ бусад салбарт байх авчирдаг юм уу сар бэлтгэлээд тэмүүлж явж байгаа. Бидний тийм боломж байгаа сүүлийн хэдэн жил манайх хөгжсөн хөгжил нь одоо их дөрвөн жилийн дотор бид нар нэг дотоод энэ төвтөгтгөнө. Хоёр аргагүй хэмжээний зорилт явж. За энэний тулд бид нар өнөөдөр шигээ зүгээр түүхийг экспортлоод байгаа гэдэг нь эсвэл малч хөдөө тулгуурлаа нэг үйлс хадгалттай хэрэгцээ хангалттай яваад байдаг. Эсвэл хэрэгцээг бүрэн хангалттай яваад гэсэн юм гаргадаг юм чадвартай гинцэгт болох шүү дээ. Тэгэхээр энэ асуудлыг бас өсчилсэн хөгжлийн үзүүлэлт дээр хамт хослуулж хөгжүүлэх хэрэгтэй. Гэж үлдээ. Зөвөр үйлдвэр байгуулахын тулд үйлдвэр болох сан амар үйлдвэр болох ямар түүхийг гэсэн үйлдвэрээ юу хийж гарах вэ гэдэг нь бол хоорондоо үйлдсэн байх хэрэгтэй. Тэгэхээр манай ажил үйлдвэрийн бодлого бол эхлээд тод харуулсахтай ашигтай нийгэм болоод байгаад эхтэй юм үйлдвэрийн салбарыг хөгжүүлээд өсчилсэн хөгжлөө шинжилгээ гэсэн юм бий том зүйлтэй байна гэж байна. За ажил үйлдвэрийн паркууд бол үйлдвэржүүлэхэд бас их чухал хилтэлтэй. Төсөөлийн үйл хөдлөлтсөн хурцтай хөдөлсөн гэдэг нь туслаас гарч ирэхтэй бол нэгдэл төвлөрүүлээд ялангуяа түүхэд бол газрын бүгдийн өртөг зардал хангалтаагаар том ажиллаж байгаа бий болсоор их ажил багтлалтай гэж юм лээ. Энэ үднэс нь бол улсын их хурц засгийн газраас шийд хэдэн газар одоо ажил үйлдвэрийн зохицуулт бод байгуулахаар тэр зохицуулт бод нь хаан дохсыг хатаах төлөвлөж байгаа. Хийчих юм тавьсан зөвлөмж нэг бид нар цааш нь үргэлжлүүлээд уламжлал цоломж хамгийн хадгалаа. Энэ төрөн жилдээ хэсэгт манай мөрөвч бүтэд болсон байж байгаа. Тэгэхээр ажилтны практик албад тодорхой одоо бүгдээр хатаа дуусыг тэнжин бомбс гэдэг юм уу одоо асуусан бомбчуудыг ажилтны практик гэдэг шүүж байгуулж байгаа шүү дээ. Тэгэхээр манай Монгол хол хаяж шаардлага тарины бас одоо сурсан төв амьдар тий. Төв амьдар зумаст ажилтны практик бас боломж бий. Тэгээ яг одоогоор төрөнгийн зумад бол ажил үйлдвэрийн паркийн тухай асуудал яриаг байна. Ер нь манай тэнд бол олонсын гэсэн хэсэг бол байгуулагдсан харуулж байгаа юм зүг багт ажилтан дөрөх хэвээр. Энийг тойроод бас одоо хөгжлийн их том төбий бол энэ болов шүү дээ. Аа ажил үйлдвэрийн паркуудын хувьд бол бид жишээ нь одоо баг нуур саашаанд чаарсан. Азар ангаа дөрмөөр манай нам мөрөө хөтлөлтийг тодорхойлсон зүйл гэж байна шүү дээ. Ийм зүйл тухай тухайн газар ороо боломжуудыг ашиглаж хэм багнуу сайшлалс шаарсан гэдэг нүүрсийн үйлдвэрийн зохицуулалт болгож байгаа юм тийм үү? За 5 толгойгоод төшөлдөж байгаа гоолох хэрчмж кокс химис. За хөшөөд гоолс өндөр барийн сухат шинэ арга замлаад гоолох хэрчмчний юм паркууд болгохтой асуудлууд манай мөрөж болчихсон байна. Энэ нүүрс бол угн зүгээр дангаар шатагаад багцны төгөөр зараа шахалттай гадагш бол дүндүү харамсалтай төгөөд ихтэй. Чилчин шахалтаас гадна химийн маш олон бүтээгдэхүүн үүдэн бүтээгдэхүүнээ төгөөд болдөг юм зүйл байна. Тэгэхээр энэ нь яг ихэд хамгийн наазхан коксч хэлсэн үү? За тэрийг дараад юу зөвлөж авсан коксч хэлсэн үүсийг дагаж бий болсон юм уу гэдэг нь үтжээсэн. Тэр хамгийн наазхан наазхан 7-8 өдөртөө хэрэгцээнд ашигладаг юм бүтээгдэхүүнээ дагуулж үүдэг гэх юм. Химийн үйлдвэр бол өөрөө маш нарийн технологи юм уу гэдэг. Энэ үйлдвэрийн бий болох үед бол зөвхөн одоо нэг үйлдвэр ажлын байр бий болох гэдэг нь ерөөсөө Монгол хүн өөрөө ажил хийх чадвар гэмийн технологи мэдлэг нь оюуны сайн байна гэдгээс эхэлж олон тохиолдол шилжүүлж байгаа. Тэгэхээр ийм боломж байхад юм уу ашиглахгүй гэдэг нь бол ерөнхийдөө нэг л гэсэн. Тэгм учраас одоо энэ ялангуяа ашиглалтанд ороод хэлж байгаа. Энэ тал нь ашиглаж байгаа, бидний ашиглаж байгаа интернет каунт болго
яаж хийх вэ гэж асуулаа. Одоо хамгийн гол нь парк гэхэд газрын парк 4 5 удаа аймаг төвдөр хэрэгжүүлж штэ. Хөрөнгөний хэлсэл байна штэ. Тийм энэ сая бид нар чинь энэ хурлаар яг энэ хөрөнгөний хэлсэлийг шийдвэрлэх гэж байна. Эсвэл зохицуултууд гаргацсан л да. Жишээ нь концесс явуулах гэж байна. Энэ бүх ажлыг төр ганцаараа өөрөө мөн гаргаж эсвэл зөвхөн төрөлхнээсээ мөнгөлчөө тэрвэр парк байгуулах гэдэг асуулт гэсэн үг. Тэгэхээр энийг бодлоод гадаадын хөрөнгө оруулагчид төвтэй хамтраад төрөө хэвшлийн төлөвлөлийн үүднээс за тэгээд концессийн гэрээнээр үйл зохицуулсан юм аа гэж байна шүү дээ. Ер нь манайх нэг зүйл ажиллагдаад одоо том үйлдвэрээ бол том уурхай ажилтанд оруулахаар бүгдийг бид нэр өгсөн яг нь өөрсдөө хийлгэдэг асуудал яриад байх болох шүү. Яаж хөрөнгө оруулах вэ? Яаж нөгөө челленж хийх вэ? Ноо хараа гацчих вэ гэдэг. Яхаа тийм нэг илүү их төвхтэй л дээ. А зүгээр ялангуй сонголт төсөв доо ард түмний явж байгаа байна. Монголчууд зөвхөн өөрсдөө нэгээд байх юм чих юм талцтай. Сахилж болж байна. Яг хэрэг дээр за яаж хийжээ юугаар гэдэгтэй энэ зүйлсээ хариулт байна. А гэтэл нарийн тайлбарлаад байгаа бас хүмүүс ойлсон юм юм. Одоо цаг хугацаа эзэмшин гэдэг нь цаана бол цаг эсдлийн өсөлтөөр хөдөлгөх асууж байж байгаа. Бүх юм төр засаг гэж үүдээрээ татмын орон дээр авчирч үүсгэж байгаа болохгүй шүү дээ. Дотоодын гадаадын болцоод өрөнгөө биш. Энийг бид нар амьдстай хамтраад хийгээд тэгвэл чадлах хэмжээг өөрснөөс гаргах юм аагаад чадлах хэмжээг өдрөө гаргаад эсдлийн төр хэмжээгээр бууруулаад тэрний хэрэгт эцсийн өндөр Монгол Улс байгуулагдсан үйлдвэр ажиллагаа гэж бол Монгол төр ажиллагаа зэрэг нэг хэвчээж явж байгаа шүү дээ. Өвчнөд бидэнд өгөн тийм татвар боловсруулалт хийх. Тэгэхээр энэ үнийг бодолцоод би бол хамгийн одоо түгээмэл бас хэлбэр нь төр хөрөнгөчлөлийн хамтарсан ийм одоо корпорацууд байдаг юм уу? Концесс хийх ачааныг байдаг юм уу тийм үү? Ийм хэлбэрээр хийх хамгийн оновчтой гэж. Дээр нь мэдээж одоо гадны хөрөнгө оруулалтууд байна. Дээр нь мэдээж одоо бид нар хөгжлийн багнасаа санхүүж өгөх асуудлууд тийм үү? Мэдээж төсөөс бас тодорхой хэмжээх нь зардал мөн гаргаж таарна. Одоо 10 жилийн өмнө хэрцүүлэн бид нар за ирээс шиг одоо шинжилдэг шүү дээ. Тэгэхээр таштай угаач гэж байна. Тэр бол ер нь сайн менежер биш гэж. Тэр л одоо алцаад ихээр тэнд нөгөө хийх хах бол амжилт тийм шиханы бизнес ер нь харин одоо бизнесээ тааруулгууда ажиллах орчин нөхцөлийг бүрдүүлж өгөхөд тэр одоо бас сайн менежерийн үүрэг гүйцэтгэж байна. Тэр их дүнсээ тэр хүн нэг юм аа тэр нэг л тууш та бүхлээс нь ярьдаг бол хэрэгтэй л дээ. Яг одоо тэр бол хамгийн муу менежер гэж ярьдаг юм бол адилхан зүйл хэлэв үү гэдэг юм. Тэр хамгийн муу менежер гэдэг нь энэ нэг юм арчаад нөгөө газар очихгүй тэр 100% багстай. Ард түмэн 100% өмчиж байгаастай гэж ингээд яриад байна. Тэгээд тэрний яриан багц нь юм чиж болж байгаа. Тэр 100% менежер гэх юм шиг шүү дээ тийм үү? Тэгэхээр хамгийн муу хүчээр энэ нэг юм арчаад нөгөө газар нөгөө юм яриад явчихдаг. Болохгүй. За манай намын хувьд бол мөрийг очихдоо энэ манай үйлчлэл баримтлал бид нар манай улсын хэлтцүүгээр заасан гэдэг нь өмчийн бүхэл хэлбэр одоо болцсон юм гэцэгтэй байна. Зах зээлийн гэцэгтэй байна тийм үү? Гэхдээ зарим одоо барууны чиглэмжтэй гэдэг нь манай модон сонсолттой нь бүх юм зах зээл шийдэн гэж ярьж байгаа шүү дээ. Энэ төрлийн тодорхой зохицуулт байна. Энэ тоост Монгол Улс өөрөө их нарийн дараар чинь гэдэг юм уу та юм бодлого явуулахгүй бол яг өнөөдрийн байдлаар хэд бид нар эдийн засгийн салбарт нэг хэсэг оруулаас хөрөнгө оруулалтаас нэг хэдийг шалтгаан хамаарчсан юм очиж байдал орсон явж шээ. Тэгэхээр энийг бид нар бодлогоор зохицуултаараа авчихгүй бол зах зээл мэдгий шээ. Тэгээд өчнө нэг үтгэд нэгэ зах зээл бүгдийг шийдэж болсон Монгол төрийн бодлого гэж юм уу нэг хавар тавьчихсан байх юм чинь юм атал бас цацаг усны бүрдэл зөвчлийг их олж харж байгаа. Ягаад гэвэл ардсан нам бас өнгөрсөн одоо 20 жилийн хугацаанд одоо төрийн өмчлөлд байхгүй ээ төрийн өмчлөг одоо иргэддээ өгнө гэдэг төрийн өмч хараа гэдэг та байгуулсан одоо таарал сонгож байгаа. За одоо би төрийн өмч байхстай гэдэг дээр юм гэж 20 жилийн дараа юм болгоо одоо ингэж уруу хамааран ингэж явбал бас хөвжөлт нэг саадтай юм шиг. Ер нь хөвжлийн хамгийн чухал үчин зүйлүүдийн нэг нь бол тогтвортой орчин, тогтвортой ойлголт, тогтвортой үйлчлэл, тогтвортой биелүүлдэг гэрээг
зөвхөн эдийн засгийн ерөнхий хувь зүйн тэмдэгт хуулийн бас нэг зүйл гэрээ тийм ээ төр ийм хуулиуд чинь за бид нар таа тийм өчлөөд болоод хараа энэ хуулийг байна ийм хуулиуд байгуулдаг энэ бол нэг төрлийн гэрээ гэтэл өнөөдөр нэг хууль гаргачаад маргааш нэг хууль гаргах эсвэл өнөөдөр нэг хууль гаргачаад маргааш нэг хууль гаргах гэвэл тийм дээ ямар ч хөшөө тухай асууж байж тэгээд би өөрөө ч ярьж байгаа тоо санал нэг байна л да үнчин хүмүүч учрал бол эдицхийн хэсэг хэсэг юм учрал байсан хүнийг дагуу өмчтэй ойлгосвол энэ дараад хэрчлэг байж сонголтоо хийх нь боломжууд нь нэгдэн тэгээд зах зээл цааш нь хүмүүс зохицуулаад өвчин тэр үүдэн болчих байх гэж хэсэг юм өмч учралуд тэр өмч учралын үүдэнд сөхөө хэдэн хүмүүс болсон монголчууд нарийн шилэн зүйлийг ойлгодгүй ч байсан хөвсөн тэр хэрэг тасалбар асуудлууд бол тэгэл тэр үед нэг төсгөл гарч ирэл мэддэг тэр их зөвхөн асуудлууд нь өнөөдөр одоо хин хин ямар том асуудлууд үүсгэж байгаа гэдэг та байгаа гэдэг нь арчим бүтээр хайж байгаа шүү дээ. Тэр энэ бол үнэхээр одоо хүн төвтэй юм чинь хэдэн зөвхөн асуудал болсон хөвч болж байгаа гэдэг. Тэр энэс зайлсхийх юм тулд бид нар одоо бол багцтай хэвээр энэ дээр төрийн зохицуулт гэж байх ёстой гэж үзлээ. Хөрөнгө төлөвлөлт 100% удаа гэдэг бол бас л нэг л хэвээр байгаа юм шиг байна гэсэн юм бүгд шүү дээ. Тэгэхээр хөрөнгө төлөвлөлт бол өнгөрсөн 4 жилийн хувьд бол бас их ахиж төштэй гэж байна. Яг гэдэг нь хөрөнгийн биш таамагийн хөрөнгийг хандаж байгаа. Тамаг бийж ашиглахад бас яг энэ бийжийн арилжаан дээр бол төсөл гарч ирэл та. Энэтэй хамт одоо нэгдэн сэтгэлгээ гэдэг зүйл шүү дээ хувьцааны. Яг таны хэлдэг шиг нөгөө чиглэл ягаан тасалбар шиг хэдэн хувьцаатай байж идэл гинтний өдөр байх болчихно гэдэг айдас хүмүүст энэ хувьцаа тагаад 1700 хувьцаа тагаад нэг юм сэтгэл төрүүлэх юм. Энэ хувьцаа бол өөрөө төсөлд дагалтсан нөхцөл байдлын хувьцаа шүү дээ. Зарж борлуулж болохгүй эсвэл тодорхой хувьцаанд зарж борлуулж болохгүй шиг юм тийм үү? Тэгээ энийг бол одоо үнэхээр бид нар ойлгох ажлыг сайн хийх юм. Энэ бол амжиргааны их хөл шүү. Энэ бол нэг удааны арилжааны хэсэг биш тийм үү? Манай сүм жаахан халыг хардаг болоход энэ хувьцаанад үлдэх нь үлдэх байх гэж боддог. Магадгүй энэ хувьцаанад гардаг авчиад тэр нь мөнгө болж харагдахгүй болж болдог. Гэтэл одоо энэ үндсэн дээр инжилээс эхлэх жишээ нь оюул толгой бол үйлдвэрлэлийн бол бүтэц нь гараад ирсэн шүү дээ. Тэр үед хувьцааны ногдлыг шинжлэх асуудал нь бодит цаг яригдаад эхлэх юм гэж баг баг бол хөрөнгө оруулалтын хувьцаанд харцаагүй хүнээс ханджихгүй юм шиг байна. Гэхдээ л энэ бол энэ шиг жаман тэр юм ашигтай ажиллаж байгаа. Байнгын одоо их хөдөлмөр хэмжээний ямар хэмжээний хувьцааг тэр олж авч гэсэн юм уу? Асуултаа тэгэхээр нэг сая төгрөгөөр одоо хувьцаа сольох тухай хүмүүс их ярих. А зүгээр яг л бидний одоо харж байгаа өнөөдөр одоо Сингапур ч юм уу Зандагийн хөрөнгө бүрэлдэхүүн одоо нүүрсний үнэ 20 доллар байна. Тийм ээ 1000 сая хувьцаа 20,000 доллар болчиход байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр иргэд бол 1 сая төгрөг дээр 20,000 доллар дээр үү гэдэг одоогийн харшин. Аа хувьцаа хэчнээн ч яг шиг нүүрснийх нь үнэ зардаг гэдэг шиг тийм үү? Энэ Монгол улс хэр зэрэг одоо арчилсан нээлттэй ихэж болох ус вэ? Эдийн засгийн хэр зэрэг баталгаатай юм бэ? Орчин нөхцөл нь ямар юм бэ? Тогтвортой ажил замдэрч чадах болсон үгүй юу? Хууль тогтоомж нь тогтвортой мөрдөж байгаа газар уу? Сонгууль болохоор хүчинад байдаг газар уу? Эсвэл тууштай одоо нэг бод тавьсан зорилго амарсан зүйлдэ хүрээд явдаг болсон. Маш олон зүйлээс шалтгаалаад хувьцааны өмч өөрөө хилбилсэж байгаа хэрэг. Яг нүүрсний хөвтийн холбоотой асуудал биш. Хичнээн одоо нүүрс мөндөр зарагддаг уртаагийн баталгаатай зах зээл хэрэгтэй зах зээлтэй их нүүрстэй уусгаад нэг талаас сайн байлаа ч гэсэн нөгөө талаас улсын өрөө тогтворгүй, улс төрийн тогтворгүй тоглоомын зүгүүд нь байнга өсөж идэг ийм улсын компани хувьцаа бодох юм бас төдийлөнд дуртай хамтлах. Тэгэхээр энэ холсон зүйлээс шалтгаалдаг зүйл. Лишэн хувьцаа гэж юу юм? Хөрөнгийн зах зээл гэж юу юм? Энд дээр байгаа энэ хүн яаж олчих хэвчтэй тийм үү? Тэгээд яаж мөнгө олох хэвчтэй эсвэл яаж зарж болох ашиг болох хэвчтэй гэдэг дээр маш нарийн суралцдаг хэвчтэй. Энэ бол энэ төрлийн үйл гэж үздэг. Яг л төр нэг удаа энэ удаа нэг удаа энэ үгээ биелүүлж чадаг учраас өнөөдөр мандалд юм баяр түгэн ялгах хэрэгцсэн. Тийм үед одоо мэдээлэлтэй ойлголттой болохоор байсан юм уусан. Хөрөнгөчөөд байж байгаа том үйлдэл ажиллах хэрэгтэй болсон. Дэлхийн хэсэг яг зах зээлийн журмаар сонгох хөдөлгөөнд хэвчлээс үеийн хэмжээгээр хөвшиг хөвчих юм чинь хэвчлээс байна. Яг байхдаа бидний ажиллах цаг тусчаад танаа
таны болон тэнэ намын сонгол ажил дамжчихсан яа. Тэгэх юм уу хүн дэс хандсаар өндөрлөж байна. Манай өнөөдрийн зочноо Усын хурлын гид дараа Усын хурлын сонгуул Монгол Ардын араас нэг төвшиж байгаа. Нэг төвшигч Нёгийн тод уулзаж үзэж та бүхэн зөвөөлөж хүлээж байгаа. Сайн мэдээс өглөө.